өнөөдрийн та бүхэн танилцуулах програм бол AnyDesk. Магадгүй танд аливаа нэг програм дээр ажиллах явцад ямар нэгэн бэрхшээл тулгарвал бусдын тусламж авах хэрэгцээ шаардлага гарч байсан баг. Эсвэл та магадгүй бусдад туслаж болох юм. Тэгвэл танд санал болгож буй дараагийн програм бол AnyDesk програмыг санал болгож байна. За энэхүү програм нь орон зай цаг хугацаанаас үл хамааран хаанаас ч бусдын компьютер болон хаалга гар утсыг онлайнаар дэлгэцийг нь удирдах боломжийг олгодог. AnyDesk програм нь бүх үйлдлийн системийг дэмжин ажилдаг бөгөөд ердөө 3 мегабайт хэмжээтэй файлыг татаж аваад ашиглахад хэрэглэгчдэд хялбар байдаг. AnyDesk програм нь холболтын аюулгүй байдлын хувьд RSA 2048 шифрлтийг ашигладагаараа нууцлалын хувьд аюулгүй байдаг. За ингээд та бүхэндээ AnyDesk програмыг хэрхэн суулгах талаар авч үзцгээе. Анкетууд Google дээр AnyDesk гэж бичээд хайлт хийхэд AnyDesk.com гэсэн сайт гоо. За энэ дэс free download гэсэн хөлбөрийг татаж аваад 3.5 мегабайт маш бага хэмжээтэй програм байгаа. За ингээд татаж авсан файла нэгэд AnyDesk.exe гэсэн файл аа нэг. Ингээ програм нэгдэж байна. За програма компьютертээ суулгахыг гэх юм бол install AnyDesk on this computer. Ингээ програм файлстер icon shortcut нь гарч сууна. Accept and install гэд. За ингээ хэдүүлээ. Суусан багийн шалгая. За ингээ компьютер шин дэлгэцэн дээр AnyDesk гэсэн icon гарч. За энэ дээр хоёр тавшаад бид програм нэгдэж байна. За одоо энэ дэс хэдүүлээ. Нөгөө хүнийхээ компьютерийг удирдыг гэвэл нөгөө хүнийхээ ID ID-г авсан баг шаарлах. За энд би 302310 гэсэн ID-г нөгөө үнтэйг олбогдоод авсан байгаа. За эндээс надаас пассворд нэгж байгаа. Пассвортыг би бас аваад хийгээд ингээд нөгөө хүнийхээ компьютер руу нэвтрээ орчих. За энэ бол миний одоо удирж байгаа нөгөө хэрэглэгчийн дэлгэц. За эндээс энэ хүнийхээ компьютерийг за юу асуудалтай байна. За ингээд нөгөө хүнийхээ компьютерийг удирдах боломжтой байгаа. За эсвэл ямар асуудалтай програмын хувьд ямар асуудал гарсан байна тэр болгоныг эндээс яг өөрийнхөө компьютер дээр ажиллаж байгаа мэт заавар зөвлөгөө өгч болно. За ингээд хоорондоо чатлж болно. За энэ дээр энэ үзэгний зурган дээр дарахлаэр энэ хажууд энэ пульс гараад ирнэ. Энэ дээр нөгөө хэрэгжиж байгаа компьютер дээр зэг аваад за энэ хэсэг нь ийм байна, энэ ийм байна. Энийг ингэнтэйг нэгэл заавчлах өгч болно. За энийг арилгахдаа x-лэд гарчна. За мөн энд болж байгаа процессыг давхар бичлэг хийж авч болдог. За энэ дээр энэ нэг сумны зурган дээр дарахлаэр одоо компьютероос компьютер хооронд файл зөөх боломжтой. Маш хурдан файл зөөх боломжтой. Би файлыг илгээх, эсвэл файл татаж авах ийм боломжтой. Зарим нэг хүмүүс маань за иймэрхүү төрлийн дэлгэц удирддаг програм болов миний файлыг зөвшөөрлгүй надаас авчихгүй яана гэж асууж исэн. За энэ тохиолдолд тохиргоо өгдөг. Settings руу ороод security руу ороод эндээс in access my computer clipboard access my computer's clip transfer files энэ гурван жагтыг авдаг. За тэгээд доод талдаа дахиад энэ гурван жагтыг авчин. За ингээд file transfer энийг бас show parent гэт энийг дарчин. За ингээд тохиргоо өгчин. За би эндээс файл зөөх татах энэ ажиллагаа хийх гэхлээр энэ зөвшөөрөгдөхгүй байна. За ингээд хамгаалт хийчих. За буцаад дэлгэц рүүгээ дэлгэцээ удирдах үед нэг гэсэн дэлгэцний зурган дээр дараад нөгөө хүнийхээ дэлгэцэн дээр тухайн програмын удирдаад нөгөө хүндээ зааж өгөх боломжтой байгаа. За эсвэл би дэлгэцээ удирдуулж болно. Энгийн тулд switch sides гэдэг нэг дарчин. Окей. За энгийн бол нөгөө тал миний дэлгэцийг удирдна. Нөгөө тал миний дэлгэцийг удирдах байгаа. За би буцаад нөгөө талаа удирдах үед switch side гэдэг ийм амархан програм байна. Тэгэхээр энэ програмын хувьд бол нөгөө хэрэглэгчээ удирдахын тулд нөгөө хэрэглэгчийн хаягийг жоох шаардлагатай. Дээрээс нь пассвортыг мэдчих шаардлагатай. Энэ жишээ нь миний хаяг байна 2918218546 гэсэн хаягаа би нөгөө хэрэглэгчтэй өгнө. За дээрээс нь пассворд хэрэгтэй би set password гэдэг дээр дараад энэ дээр би пассвортаа 2 давтаж хийгээд өөрөө пассворд тавьж болно. За ингээд та бүхэндээ баярлалаа. Дараагийн хичээл дээр уулзтлаа. Түр баяр та.